Монгол улсын шадар сайд энх төвшин өнөөдөр Оросын холбооны улсын Алс дундын хөгжлийн сангийн ерөнхий захирал Алексей Олегович Чукинковыг хүлээвч уулзлаа. Өнгөрсөн 12 дугаар сарын 3-аас 6-ны өдрүүдэд Монгол улсын ерөнхий сайд хөрсөх Оросын холбооны улсад хийсэн албан ёсны ажлын үеэр Оросын холбооны улсаас бүгд найрамд татдард улс руу байгалийн хийн хоолойг Монгол улсын нутаг дэвсгэрээр дамжуулан ажиллана гэдэгт итгэлтэй байгаагаа илэрхийлсэн байна. Замун Оросын тал байгалийн хийг Монголын хэрэглэгчдэд хүргэх хамгийн боломжит хөвлөрийг боловсруулах тал дээр Монголын компаниудтай хамтран ажиллаж байгааг мөн илэрхийллээ. Хоёр мянга 2020 оны сонгуул болохтой холбогдуулах